Тэвний юм нь бол тест. Таныг одоо Улсын хурлын сонгуульд 3 дахь нэр дэвшгэж байгаа да. Тэгвэл чинь баяр хүргэе. Тэгээс сонгууль ажиллаж амжилтсэ яа гэж. 3 дахь бас одоо дэмжиж оролцож байгаад бас баярлаа. За. Тэгэд юу? Би танаас нэг ийм зүйлийг асуух гээд. Одоо MSS Group гэдэг одоо Монголын бас томхон компаниудын нэг. Энэ одоо компаниг байгуулсан одоо энийх одоо аль хэсгээр нь бахархдаг вэ? Тэ байгуулах тэр үе шат процессынхаа гэж. Тэр 87 онд би чинь Мөрөн хотын 2 дугаар 10 жил төгссөн шүү дээ. 87 он тий. Тэгээд 5 жил Ленинградад одоогийн Санкт Петербург хотод сураад 92 онд төгсч ирээд тэгээд 95 хүртэл бол ил тавч Монцай Майг Андлагт ажиллаж байгаа. Тэгээд 95 оноос Enterprise гэдэг хэвлэлийн компаниг байгуулаад тэгээд MSS компанитай нэгдэж MSS Group болоод тэгээд цаашдаа MSS Group-ийн дэд үтэц мэдээлэл технологийн салбарыг хариуцсан захирлаар одоо 2012 он хүртэл ажилласан шүү дээ. Улсын хурлын гишүүн болох хөдөлтөлтэй тий. Тэгээ миний бахархал бол Unitel гэж компаниг мэднэ үстэй. Одоо монголчууд бүгдээрээ л мэдэх байлгүй. Unitel гэж компаниг үүсгэн байгуулсан. Univision гэж компаниг үүсгэн байгуулсан. Одоо ингээд манай Мөрөн хотод маань орж ирж байгаа юм байна, тийм ээ. Бүгдээрээ сувга хойш нурш нь болгоод заавалчгүй тэр 8 цагийн мэдээг 8 цагт нь үүсэх биш, дуртай өөрийнхөө боломжтой үед нь үүсэх одоо ийм сайхан боломжуудыг олгож байгаа Univision гэж компани, тийм ээ. Тэгээд MSS.com гэж компаниг бас үүсгэн байгуулж энэ Монголд интернетийг яг өндөр хурдны интернет, шилэн кабелийн интернетийг одоо оруулж ирж кабелийн юм сүлжээнд оржсан. Манай монголчуудын интернетийн хэрэглээч маш их өндөр болсон шүү дээ. Одоо манайх интернет хэрэглэгчийнхээ тоогоор, интернетийн хурдынхаа тоогоор хүн амтай харьцуулахад Facebook-ийнхээ, Facebook хэрэглэгчийнхээ тоогоор Азад ихний тавд орж байгаа шүү. Азад ихний тавд орж байгаа тий. Тэгээ яг хуу ер нь бол энэ цахим мэдээлэл технологийн салбарын салбарт хийсэн энэ компаниудаар л одоо багтдаг. Тэгэхээр цахим хөвсгөл гэж хөтөлбөр хэрэгжүүлсэн гол үндэс бол надад байсан давуу тал бол Unitel, Univision, MSS.com гэдэг энэ компаниудыг үүсгэн байгуулсан учраас бид өсгөлчүүдтэй ямар ч байсан энэ мэдээлэл технологийн боломжийг гарт нь гэрт нь одоо хөрвүүлж өгсөн ийм давуу тал үүсгэсэн болов уу гэж боддог шүү. Тэгж би бахархдаг юм.